За, сайн байцгаана уу? За, өнөөдрийн бичлэгээр энэ шар будааны нунтгаар зутан хийж үзэх гэж байна. За, ер нь бол хийчлээ. <laughs> За, энд байна. Ер нь каштай төстэй болдог юм байна. Каштай төстэй аргаар хийсэн. Өгтгөн гоё болсон байна. За, ингээд нунтгаар болвол би бол 10-аас 15 минут орчим ингээд зөөлөн гал дээр буцалгаж болохсон байгаа. Дээрээс нь сүү хийсэн, бага зэргийн давс хийсэн. Давс маань ийм эрдэстэй давс байгаа. Биенд хэрэгтэй. За, ингээд аягалнаа. За, би аяганы хувьд бол сүүлд ийм аяга авсан байгаа. Энэ нь болохоор ийм дээрээ халбагатай. Тэгээд төмөр энэгээр нь ус хийгээд дараа нь ингээ бүлээсгэчихдэг. Яг хүүхдэд өгөх боломжийн хиймээр бүлээсдэг. Буцалсан ус хийгээд тэгээд шууд хутгангуут аяндаа гоё бүлээхэн болчдөг. Тэгээ энийг бол яг ингээд хоёр хүүхдэд хоёр хуваагаад өгөхөд боломжийн хэмжээтэй юм байна. За, би хувьдаа бол хүүхдүүддээ ходоод нь жижигхэн учраас 10 халбага 11 халбагыг ингэж өгч байгаа. Тэр нь ойролцоогоор нэг 100 г орчим болчтیں۔ 4. За. Энэ халбаган дээр өтгөн учраас их хийгдэж байна. За, ингээ ходоодных нь хэмжээнд тааруулаад ингээ хийчихнэ. За, мэдээж хоёр беби байгаа учраас хоёуланд нь аягалнаа. Ингээ хэмжээг нь хутгаад барагцаалаад байгаа, ер нь байнга хийдэг болсон учраас. Ингээд яг ижилхэн өгөхгүй болвол бас болохгүй. Их хэмжээтэй аягалаад эндээс нь цадал нь өгснөөс яг нөгөө ходоодонд нь тааруулаад өгчвөл илүү амар байдаг. За, ингээд хүүхдүүддээ болох хэмжээний өгч болох хэмжээний бүлээсгэнэ. Тэгээд хөргөөж байгаа түгье да. За. За, хөрцөн байна. Одоо аягүй гоё бүлээхэн байна. Аягүй гоё өтгөрөөд идэхэд эвтэйхэн болсон байна. За. Өгье хүүхдүүддээ. За. Би нэгсэн настай нэг охинтой. Манай охин маань нэгийг нь хооллоно. За, ээж охин. За, дүү нь гараа хийх гээд байна. За, халбагыг аваарай. За, ингээд тавьж байгаад гараа. За, бага багаар хооллоорой. Тэгээ идэж үзээгүй болохоор эхлээд ямар хувирал гарах нь. За, ярвааж байна. Амсаж үзэж байна. Аа, ахиад идье гэж байна амаа ангаж. Их л сонин амттай ах шиг байна, тийм ээ. Өө тийм нүм нүм юм уу? Өө, за, ахиа гэж идэж байна. За, ашгүй. За, манай Томи маань бол идэж байна. За, одоо Жижидэд өгнө. За, Жижи бид хоёр. Манай Жижи хамраа урсан. Тий. За, хуруугаа өгдөг мама маа. Амттай хоолоо байвал хуруугаа өөрөө авчна. Эхлээд идэж үзэхдээ хуруугаа өөрөө авна. За, амсаж үзлээ. Бас ярвааж байна. За. За, ямархуу юм шиг байна? Идэж болохоор байна уу? За. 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 Бага багаар өгөөрэй. Цацаж байна. Бага багаар өгөөрэй. Ханиалгч байвал битгий ам руу нээгээрэй. Жоохон байж байхад. Өөрөө амаа өвдөж байхгүй юу? Мм. Тэгээд. Чи амт нь хэлсэн чи. За, ингээ гараа хийсэн байдгийн. За, тэр хартаа. Ингээд наалт болчдөг, тийм ээ. Ээжүүд бол мэдчихлээ байх. Нэг юмрын болдیں۔ Одоо нэг хэсэг л хоолоо өгч нэг хэсэг юм болно. Амжилттай бол бүгдийг нь өгнө. Үгүй бол тал нь үлдэнэ. За, та хоёр юу болж байна? Идэл байгаа ууг нь. Тэр. За, чи дээрээ. Чи ма. Хурууг нь хүчээр авах юм бол уурлна. Хуруу ч уухтай. За, ням ням. За. Хүүхдээ. За. Гарын тоглосон чи авч. Яагаад юм бэ? Гээд. За. Өөрийнхөө аман доторхоо За. идэлчтэй. За, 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 за. Аа гэж байна. Асгаад цатгаж байна. За, би одоогоор бол шүлсэвч хэрэглэхгүй байгаа. Яагаад гэвэл нэгдүгээрт аймар тээртэй санагдсан. Хоёрдугаарт бараг ялгаагүй юм билээ те. Шүлсэвчээ цэвэрлэх, хувцсыг цэвэрлэх хоёр. Тийм хувцастай нь жоохон цэвэрхэн хэдүүлээ сургачихъя гэж бодсон. За, ер нь бол энэ шар будааны зутан шөл бол өгөөд ээж болохоор хоол байна. За, баяртай.